Дэлхийн боловсролд хүргэх таны гарц. Нён боловсролын төв. Тэгэхээр яг энэ видео бол яг судалгааны тэтгэлэг авах зорилготой хүмүүст мэдээлэл өгөх зорилгоор одоо бэлтэж байна. За, тэгэхээр судалгаа бол ерөөсөө магистрийн түвшнээс л эхэлнэ. Яг сурах тэтгэлэг нь түвшин нь. Гэхдээ бэлтгэл нь бол аль бакалавраас эхэлсэн багш гэсэн. Бакалавр байхдаа л эрдэм шинжилгээний гурал орохоос эхэлнэ. Бакалаврын 3 дугаар курст байхдаа л хүүхдүүд эрдэм шинжилгээний гуралд ороод эхэлдэг шүү дээ. Тэр үед л тухайн хүний судалгааны суурь нь тавигдчихдаг. Тэгээд эрдэм шинжилгээний гуралд ороогүй, диплом бичээгүй төгссөн байж байгаа би оройтчлоо гэж бодох ямар шаардлагагүй. Магистр гэж дараа нь Монголдоо магистр сурч диплом бичээд эрдэм шинжилгээний гуралд ороод дотроо өгүүлэл хэвлүүлээ те. Ийм янзаар судалгааны туршлага өөрөө цуглуулж болно гэсэн. Магистрын одоо хоёр төрөл байгаа шүү дээ. Мэргэжлийн магистр, судалгааны магистр. Тэгэхээр мэргэжлийн магистр ерөөсөө энд хамаагүй. Их сургуулиуд өөрсдөө санхүүжүүлдэг судалгааны. Засгийн газар ч гэсэн судалгааны тэтгэлгийг хэрвээ Master by Research, Master by Coursework хоёр юм өрсөлдөгч ороод ирэх юм бол research гэх юм илүү. Яг бол тэр хүн өөртөө хэрэгтэйгээ сураад явах гээгүй. Сурч явах явцдаа тухайн сургуульдаа мэдлэг бүтээж өгөө явах гэж байгаа. Диплом бичиж байгаа шүү дээ тэр хүн чинь тэрэн дээр илүү стипендтэй хүртэн тэтгэлэгүүд байгаа гэсэн. Master by Research гэж яриад байгаа боловч доктор явж байгаа юм дээр бас хамаатай. Яг ижилхэн процесстэй. Одоо чинь Австрали Master by Research-ээр очичоод дотроо доктор руу шилжиж болдог. Тэгэхээр шууд доктортой тэнцэхгүй байх юм бол эхлээд судалгааны магистраар яваад очоод доктор руу шилжээд очно гэсэн. Тэр үед тэтгэлгийн журам ч гэсэн адилхан шилждэг. Магистраар эхэлсэн хэрнээ доктор руу шилжлээ. Тэгэх юм бол магистрын цэцэрлэг чинь 2 жил байсан бол доктор 3.5 жил болоо. Ингээд сунгагдчихна гэсэн автоматар. Тэгэхээр ийм боломж бол Австралид байгаа, Англид байгаа, Шинэ Зеландд байгаа. Би өөрөө бас нөгөө ийм тэтгэлгийг авсан болохоор нэлээд судалж ээж бол авлаа шүү, өчнөө олон орныг харьцуулж ээж ингэж судалж ээж авсан байгаа. Тэгэхээр одоогийн өгч байгаа мэдлэгийг яаж бэлтгэв гэдэг нь бакалавраас эхлэн эрдэм шинжилгээний гуралд орохоос. За, дараагийн бэлтгэх шаардлага нь хэлээ сурсан байна. Англи хэлгүй хэзээ ч судалгаар явах боломжгүй. Яг бол тэр дэлхийн нийтийн шинжлэх ухааны хэл англи дээр явагдаад тэр одоо мэдлэг мэдээлэл уншиж ойлгох чинь англи дээр байгаа тийм. Тэгэхээр эхлээ уншиж ойлгох нь энэ бол зүгээр л хамгийн бага тавигдж байгаа шаардлага. Дараагийн түвшиндөө өөрөө өгүүлэлт бичих гэдэг байгаа шүү дээ англиар. Тэгэхээр тэр хэлийг бол маш сайн түвшинд сурсан байх шаардлагатай. Заавал энэ ярианы түвшинд төгс төгөлдөр байх шаардлагагүй шүү дээ. Бичгийн түвшинд эрдэм шинжилгээний ажил бичих чадвартай хүртэл тэр түвшиндээ сурсан байх хэрэгтэй. За, тэгээд тэтгэлэг төгсөх юм бол ер нь сургуулийн шаардлага 6.5 байдаг бол хамт ингээ очсон тэтгэлэг авсан ингээд найзуудаас асуухад 7.5-аас дээш дандаа оноотой хүмүүс тэр судалгааны тэтгэлэг авсан байсан. За, дараа өгүүлэл хэвлүүлсэн туршлагатай байх шаардлага. Тэр нь одоо энэ дотоод Монголын дотоод зүйлүүдийг нэг хүмүүс хүлээн зөвшөөрөхгүй олон улсын peer reviewed ингээд хянан магадлагдсан тэр сэтгүүл дээр хэвлэгдсэн, ялангуяа Web of Science эсвэл Scopus-ийн индекстэй журнал дээр байх тусмаа илүү чанартай гэсэн. Өгүүллийг чинь одоо ерөөсөө хүн ингээл нэг хоёрхан жилийн дотор сураад ингээд хэвлүүлчихдэг ажил биш. Аль нөгөө нэг бакалавр диплом бичижсэн, магистр диплом бичижсэн, Монгол эрдэм шинжилгээний хуралд орж исэн, ном бичижсэн, өгүүлэл бичижсэн энэ олон туршлагын дараа л энэ олон улсын юм руу ордог. Ийм дараагийн түвшин юм байхгүй. Тэгэхээр өгүүлэл гаргачих юм бол за энэ хүн үнэхээр яг судалгааны суурьтай судалгаа хийх чадвартай байна гэдгээ бүрэн одоо баталж харуулж байгаа гэсэн. Гэхдээ өгүүлэлээ өөрөө нэгдүгээр автор, нэгдүгээр зохиолч. Тэгэхээр олон улсын тэр журналуудын хэвлүүлэхэд маш их шаардлага тавьж их зүйн шаардлагыг тавина. Чи яг өөрөө нэгдүгээр автор мөн үү? Яг өөрөө хийсэн үү? Тэр гээд олон зүйлүүдийг шалгана. Тэгэхээр нэгдүгээр автораа хамгийн багадаа нэг хоёр байвал бүр сайн. Тийм өгүүлэлтэй байх юм бол тэр тэтгэлэгт өрсөлдөх боломж чинь нээгдэнэ. Ер нь өгүүлэлгүйгээр судалгааны тэтгэлэг авах нь ер нь бараг байхгүй. За, дараа нь бол ажлын туршлага байх хэрэгтэй. Тэр судалгаанд байгаа тэр чиглэлийнхаа дагуу ажилласан. Тэгээд гэнэт ингээл тэр чиглэлээр илүү тэтгэлэгтэй байдаг юм байна гэнгүүтээ өөр мэргэжлийн хүн ингээл очиод тийм судалгаа хийсэн бол үнэмшилгүй шүү дээ. Тэгэхээр өөрийнхөө ажиллаж байгаа мэргэжлийнхаа дагуу судалгаа хийсэн байх шаардлагатай. Тэгээ ер нь бол энэ их сургуулийн багшийн ажил, судалгааны байгууллагуудын ажилтан байх те энэ ажлын туршлагууд бол энэ танаасаа ингээд судалгаа хийлгүүлдэг, мэргэжлийнхаа судалгаа хийлгүүлдэг энэ дэмжиж өчтдөг болохоор бакалаврыг төгсөөд хаана ажилд орох вэ? Хэрвээ чи одоо ажиллаж байвал ажлаа солих уу гэдгээ ингээ анхаараад солиж хэрэгтэй байх нь. За, тэгээд энэ бүгдийг бэлдсэн байх юм бол судалгааны төлөвлөгөө бичдэг research proposal. А гэхдээ research proposal-ыг шууд бичиж эхлэхээс өмнөх хийгдэх бас нэг аргууд байна. Research proposal бичихээс өмнө яах вэ гэдгийг одоо би зааж өгч тий. Яг хэрэгтэй хүнд нь энэ бол хэрэгтэй. Бид нар ингээд судалгаагаар сурахын тулд эхлээд supervisor-тай буюу удирдагчтай байх шаардлагатай. Тэр удирдагч нь чиний судалгаа удирдъя гэж хүлээн зөвшөөрсөн байх хэрэгтэй. Тэгэхээр тэр удирдагчаар зөвшөөрүүлэхийн тулд чи эхлээд өөрийнхөө ингээд зүрх сэтгэлээ нохойгоор судалгаа гэдээ байна гэж байна. Тэр одоо удирдагчид зориулж өөрийгөө бэлтгэсэн байх хэрэгтэй гэсэн үг. Бол эхлээд тэгэхээр яах вэ гэхээр нэгдүгээр сурах сургууль олно гэсэн. Би яг аль оронд сурах юм гээд. Тэгэхээр нөгөө судалгаар судалж байгаа юм бол нөгөө Англи, Австрали, Шинэ Зеланд энэ гурван орныг зэрэг ингээд судлах хэрэгтэй. Яг л энэ судалгааны хоорондоо холбоотой юм явждаг болохоор ерөөсөө энэ гурвыг хамт судлаад явчих болно гэсэн. Сурах сургуулиа сонгоно. За, сурах сургууль дотроо салбар сургуулиа сонгоно. Энэ салбар сургууль дотор миний мэргэжлийн миний бакалавр мэргэжилтэй чинь дүйцэх хэрэгтэй, холбогдох хэрэгтэй ямар нэгэн байдлаар. За, тэгээд салбар сургууль дотроо боломжит удирдагч багшуудаа сонгоно гэсэн. Ийм багш нар байгаа юм байна. Энэ багштай холбоотой судалгаа байвал миний одоо нөгөө background те, миний энэ ажлын болон судалгааны туршлага илүү нийцэж өгөх юм байна. Боломжит удирдагч багш нарынхаа жагсаалтыг гаргана гэсэн. За, тэгээд тэр багш нарыгаа гаргаж ирж яах вэ гэхээр өгүүллүүдийг уншина. Энэ багш яг юу бичдэг юм бэ? Ямар түвшинд бичдэг юм бэ? Тэгэхээр тэр хүний бичсэн зүйлүүдийг ингээд судалж мэдэж ойлгож байгаа. Тэгэхээр дөнгөж судалгаанд орж байгаа юм бол нөгөө paper ийг уншиж ойлгохгүй шүү. Paper гэдэг чинь өөрөө нэг үг нь л цаанаа ингээд томьёологдсон. Нэг үг цаанаа өөр утга илэрхийлдэг ийм юмнууд байгаа байхгүй. Тэгэхээр эхэндээ ойлгохгүй байвал англи хэлний мэдлэг муутай дээр биш, тухайн мэргэжлийн мэдлэг байхгүй байгаа гэсэн. Тэгэхээр тэр талтай холбоотой юм сур бичиг уншина. Википедиагаас ч гэсэн их уншиж болно шүү дээ. Википедиагаас уншина, үндсэн одоо ойлголтуудыг аваад тэр paper ийг ойлгодог болтлоо л уншиж ойлгоно гэсэн. Тэгээ ойлгохгүй юм бол нөгөө нэг сурчихсан хүмүүс байгаа. Алин хэдийн доктор, магистр хамгаалсан тэр хүмүүсийн олон хүрэн биш үү. Тэндээс ч зөвлөгөө аваад би энэ paper ийг ойлгохгүй, энэ ямар санаатай, би энийг яаж ойлгох вэ гэхээр зөвлөгөө аваад яваад байх хэрэгтэй. За, тэгээ Монголоос магистраар элсээд судалгааны магиструуд нээсэн шүү дээ энэ сургуулиуд чинь. Тэр зэрэгээр элсэж ороод удирдагч багшаа сонгоо, тэр удирдагч багшаараа тайлбарлуулаад энэ салбар руу ороод ингээ өгүүллүүдийг уншаад ойлгочих юм бол одоо жинхэнэ судалгааны төлөвлөгөө бичиж болно гэсэн. Одоо би яг одоо судалгаа хийхэд бэлтгэгдсэн хүн гэсэн. Энийг хийхгүйгээр судалгааны төлөвлөгөө бичлээ гээд нөгөө уншиж байгаа удирдагч багш чинь чамайг ерөөсөө хүлээж авахгүй. Яг бол чиний судалгааны төлөвлөгөөний түвшингөөс чинь чиний чадварыг уншиж гэсэн. А энэ хүн энэ л төрлийн мэдлэгтэй хүн байна. Тэгэхээр энэ бол ингээд судлаач болох гэтэл надаас маш их хөдөлмөр зарцуулах юм байна. Энэ хүнийг бүр ааваас нь заах юм байна. Тэгэхээр энэ хүн би цагаа зарцуулахгүй гэсэн. Тэгэхээр чи өөрөө тэр хүнд тэнцэхийн тулд өөрөө бие дагаа маш их юм судалж мэдсэн байх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр тэр хүнтэй тэр өгүүлэлттэй холбоотой эрдэм шинжилгээний өгүүллүүдээс эвлүүлсэн байх хэрэгтэй. Тэгэхээр энэ ерөөсөө нэг хоёрхан жилийн хөдөлмөр биш байгаа сте тий. Хамгийн багадаа бараг 4 жилийн хөдөлмөр өндөр байхгүй. Гэхдээ дараа нь авах тэтгэлийн хэмжээ гэдэг чинь өөрөө чи хэзээ ч бараг ингээд төлж чадахаар их мөнгөн дүн яригдж байгаа тийм том тэтгэлэг чи өөрийгөө бэлдэж байгаа болохоор энэ хөдөлмөрийг гаргах хэрэгтэй. За, ингээд supervisor руугаа ингээд судалгааны төлөвлөгөөгөө биччихлээ. Чи нөгөө supervisor-уудаа сонгоцсон шүү дээ. Одоо ч ингээд нөгөө нэг имэйл бичих үйл явц эхлэх байхгүй. Би IELTS ийм оноотой, би ийм төлөвлөгөө биччихлээ, би ийм өгүүлэл хэвлүүлчихлээ, би ийм ажил төрөл эрхэлдэг, ийм Монголын ийм хүн байна. Миний судалгааг удирдаад өгөөч. Ингээд 100 хүн рүү бичнэ. Одоо би өөрийнхөө туршлагаас яриа те, 100 хүн рүү бараг ингээд 100 хүн рүү бичиж холбож байгаа. Бараг 90 хариу өгөхгүй. За, уг хүмүүс шүү дээ. Хальт тараал тэр хүн рүү чинь зогсоо завгүй дэлхийн ертөнцөөс те бүх л орноос тийм хүмүүс хүсэлтийг оруулж байгаа гэсэн. Чи өөрөө ямар ингээ анхаарлын татгууд сонирхолтой байж чиний имэйлийг нээж уншина. Тэрнээс хүн болгон хүсэлтээ явуулж байгаа шүү дээ. Тэгэнгүүт 10% хариу өгнө. Зарим нь ингээд миний ингээд энэ жилийн квот дүүрсэн ч юм уу, эсвэл би одоо завгүй байгаа ч юм, эсвэл чиний судалгаатай арай нийцэхгүй байна ч юм уу, ийм янз бүрийн юунууд өгнө, хариунуудаа. За, тэгвэл 10-аас 5 үлдлээ. 5 дотроос зарим нь ингээд ярилцлага. Оо, би чи Шинэ Зеландын багш магштай чи онлайнаар ярилцлага энэ тэр хийгээд би бол одоо чиний бичиж байгаа шал өөр түвшний судалгаа удирддаг хүн, чи ингээд өөрөө өөрчлөгдөх чадвартай юу тийм асуулт асууж байгаа. Би бол ингээд өөрөө сурах хүсэл эрмэлзэлтэй, би юу ч сурч чадна. Тэгэхээр ингээд өөр зүйл байсан ч хамаагүй би яаж сурахаа бол та хэлээд өгч юм, би ингээд сурч чадна гэсэн чинь. Үгүй, зөв хариулттай. Яг л ийм судалгаа хийх хэрэгтэй. Тэр багш хүлээн зөвшөөрч ирсэн гэх мэт ингээд ярилцлагаар орно гэмэтлэн. Тэгэхээр яг намайг удирдсан багш бол ерөөсөө би research proposal явууллаа. Маргааш нь зөвшөөрсөн цайр гэсэн. Тэгээд би дараа нь чи яагаад тэгчээ гэсэн чинь залуудаа бичижсэн нөгөө өгүүлэл нь миний нөгөө зөвшөөрж ирсэн өгүүлэлтэй нэлээд төстэй агуулгатай байсан. Тэгэхээр нөгөө нэг тэр чиглэлийн юмнуудыг уншаад байсан чинь тэр багшийн итгэл үнэмшилтэй төстэй юм угаасаа л нөгөө зам төлөвөөрөө ч юм уу тэр төстэй юм гараад ирж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө нэг энэ хүүхэдтэй би ойлголцсон юм байна гэж ингээд хүлээн зөвшөөрсөн байх магадaltaй. За, тэгээд зөвшөөрсөн бас нэг шалтгаан намайг аялал зам өндөртэй байсан. Тэгэхээр нөгөө хэлний асуудал үүсэхгүй байх гэж бодсон. Гэсэн нэмэх нь би хоёр нөгөө өгүүлэл хэвлүүлсэн байсан. Эрдэм шинжилгээний. Тэгээ энэ хоёр өгүүлэл чинь бас нөлөөлсөн. Чи өөрөө нэгдүгээр автор байсан. Тэгэхээр судалгааны тал дээр асуудал ингээ өөрөө аваа явчих юм байна гэсэн юм үндсэн дээр би сонгосон гэж. Тэгээ ингээд за дөрвөн супервайзертай болчлоо. За би бараг таван автаж болтугай байлаа. За жинхлээ нэг юм шийдэгдсэн гэсэн үг шүү дээ. Тэтгэлэг тэнцэх хэрэгтэй. Судалгааныхаа сургуульдаа тэнцсэн супервайзертай болцсон урилга хүлээгээд авсан. За одоо ингээд доктор болоход бэлэн болчлоо. Тэтгэлэгт материал явуулахад нөгөө бүх юмнуудаа манай нэрээс удирдагч биш ингээ хүлээн зөвшөөрсөн миний тэр бүх материалуудаа дахиж бичээл. Тэгээд нэг өгүүлэл бичсэн хүн дараа нь тэтгэлгийн бичихэд ямар ч асуудал. Амархан байхгүй, зүгээр ингээ бичээл бичээл тэгэл явуулчихна. За тэгсэн чинь энэ дээр миний нэг ажигласан юм юу юм бэ гэсэн чинь чиглэл аюу их хамаатай. Нэг нь бол нөгөө менежментийн чиглэлээр ерөнхий чиглэлээр яваад байсан. Нөгөөх нь боловсролын удирдлагын чиглэлээр яваад байсан. А нөгөөх нь боловсролын удирдлага дотор гендер ороод ирсэн. Энэ гурван сэдвийн юугаар би зэрэг ингээд тэтгэлэг татаж байгаа. Гурван өөр газар. Тэнгүүт гендертэй шууд тэтгэлэг авчдаг. А тэнгүүт дараа нь боловсролын удирдлагатай намайг тэр сургалтаа эхэлснээсээ дараа чи сургалтаа үргэлжлүүлэх сонирхолтой байгаа гэж тэтгэлэг тэнцэж байсан. Би тэнгүүт нэг нь эхэлсэн юм чинь өөр газар ингээд нүүж очоод хүн бас юм нэг зүйлдээ тууштай хэрэгтэй тийм. Хүн ингээд хамаг хүч хөдөлмөрөө зарцуулаад зөвшөөрөө тэр хүнээр удирдуулнаа сургуульд нь очоод бүх юм эхлүүлсэн сургууль хаяад голоос нь болохгүй. Тэгэхээр хүн бас ёс зүйтэй байх хэрэгтэй. Тэгээд би энэ өөр газар сургалтаа эхлүүлсэн байна. Баярлалаа гэж нөгөө багш хэлээд тэрийг ингээд болж исэн. А гэтэл менежментийн хариу нь бараг жилийн дараа гарч ирсэн. Тэгэхээр өрсөлдөөн ихтэй салбар байх тусмаа хариу айгүй удаан гардаг. Тэгэхээр хурдан явъя энэ гэдэг юм бол ямар аргаар явах вэ? Тэтгэлэг авсан улсаас зөвлөгөө авах хэрэгтэй. Тэгэхээр судалгаагаар эхлээд тэнцэх гэдэг чинь өөрөө би юм 4 5 жилийн хөдөлмөр байна шүү дээ. Дараа нь судалгааны тэтгэлэг тэнцэх гэдэг чинь дараагийн асуудал юм байна. Тэгэхээр судалгаагаар явъя гэж бодож байвал ийм олон жилийн ийм хөдөлмөрийн дараа явах боломжтой. Гэхдээ нэг явчих юм бол маш олон давуу тал нэгдэнэ. Одоо чинь визний хураамжин дээр л харагддаг. Зүгээр магистраар явж байгаа, бакалавр явж байгаа бүх хүн 710 долларын визний төлбөр төлдөг. А нөхөр мөн хүүхдээ дагуулж явж байгаа хүн болгон нэмэлт төлбөр төлдөг. А гэтэл судалгаагаар явж байгаа оюутан өөрийнхөө үндсэн төлбөрийг төлөөд дагуулж явж байгаа бүх хүнд үнэгүй. Ямар ч төлбөр төлөхгүй байгаа чинь. Тэгэхээр ерөөсөө цаанаасаа тэр боловсролын систем чинь судлаачийг дэмжиж байна гэсэн үг шүү дээ. Судлаач хүмүүсийг авах гээд судлаач хүмүүс тэтгэлэг өгөхгүй тийм, судлаач хүмүүсийг ирэх гээд тийм. За дараа нь байнгын оршин суугчаар үлдээгээ тэгэхээр тусдаа визний чиглэл өгдөг. Зөвхөн судлаач нарт зориулсан. Салбартаа ингээд нөлөөлөхүйц өгүүлэл бичсэн ийм нөлөөтэй судлаач болчих юм бол байнгын оршин суугчаар ингээд визээ нэгдүүлэх өөр чиглэлийн виз байна гэж. Ингээд дараа дараагийн аягүй олон том боломжууд ингээд нэгддэг. Тэгээ доктор төгссөн байх юм бол ажиллах эрхтэй виз нь илүү урт хугацаанд биш байдаг юм тий. Аа тэгээд топ сургууль ингээд төгссөн байх тусмаа одоо тийм систем бас явдаг. Эрэмбэ доошлуулж хүн ажил авах сонирхолгүй гэсэн үг. Дээшлүүлж авах. Тэгэхээр топ төгсөх тусмаа доошоо нь ажиллах одоо боломжтой сургуулиуд ч гэсэн олон болоод байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр Австрали ч өөрөө долоон сургууль нь дэлхийн топ 100 дотор явдаг. Тэгэхээр топ 100 дотор явдаг сургууль төгсчих юм бол дараа дараагийн одоо академик эрдэм шинжилгээний карьер чинь маш олон их сургуульд нээлттэй болчих гэсэн. Тэгэхээр дараа дараагийн асар олон юм боломж нээгдэж байгаа болохоор өнөөдрийн 4 жилийн хөдөлмөр бол бараг юу ч биш байхгүй. Тэгэхээр ерөөсөө хүн амьдралаа шийдэж байгаа болохоор судалгааны тэтгэлэг одоо сонирхож байгаа ийм одоо ур чадвар, ийм чадамж потенциал байгаа залуучууд байх юм бол энэ чиглэл рүү ерөөсөө л анхнаасаа зүрх сэтгэлээ шулуудаж ороод зогсоо зайгүй хийсээр байж байгаа л юм хэрэгтэй. Гол нь тууштай. Тэр тууштай л арднаа. Юу paper бичсэн ч адилхан. Ерөөсөө хамгийн наад зах нь хэлний оноо IELTS-ийн ард чинь би тууштай оноо шалгасан шин. IELTS-ийн одоо голоос нь шантраад энэ тэр явчих юм бол хэзээ ч IELTS оноо авахгүй. Гэтэл эрдэм шинжилгээний өгүүлэл чинь IELTS-аас дараагийн түвшин хэцүү юм байна штэ. За тэрний ард гарчихсан юм чинь тууштай бол гарна. А гэтэл research proposal бичин supervisor олно гэдэг чинь дараагийн түвшний юм байна. Гэх мэтлэн юм чинь хүндрээд байгаа байхгүй. Тэгэхээр суур юмыг чадчихсан цаашаа ингээд тууштай явчихна гэсэн. Тэгэхээр энэ процессоор энэ судалгааны тэтгэлэг гэдэг энэ том тэтгэлэг авах боломж залуучуудад байна. Англи, Австрали, Шинэ Зеланд, Канад ч гэсэн судалгааны тэтгэлгүүд байгаа. Ийм их боломж байна. Тэгэхээр залуучууд энийг сонирхоод үзээрэй гэж хэлж байна. За, судалгааны тэтгэлгээр маш гоё дэлгэрэнгүй тайлбар өгсөн багшдаа баярлалаа. За.